төвчөөний минь төргийн үзэгчтэй 2023 оны анхны кофе үйлчилгээ нэвтрүүлгийн маань шинхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Үзэгч та бүхэн бас бидэнтэй хамт суугаа солихгүй байгаарай. Өнөөдрийн кофе үйлчилгээ нэвтрүүлгийн маань хоёр сайхан зочин хүрэлцэн ирсэн байна. Залуу хатагтай ноёдын сургуулийн менежер Халуун, мөн алхааны багш Аз Буянаар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний минь төргий. За, өглөөний минь төргий. За, шинэ оны минь төргий. За, шинэ оны минь нийт үзэгчтэй ч гэсэндээ шинэ оны минь төргий, шинэ дугаарын минь төргий, тийм ээ. UBS-ийн телевизээр хамт олондоо бас баярын минь төргий. Маш олон жил бид нартай хамтран ажиллаж байгаад маш их баярлаг байгаа шүү. Баярлаж талархаж явдаг шүү гэж хэлмээр байна. Тэгэлгүй яг 2023 оны одоо өнөөдөр бол эхний ажлын өдөр байгаа. Тэгэхээр бас эхний ажлын өдөртөө бас үзэгчд маань бас ирч хүчтэй энэ ондоо бас эрүүл инх байж тий ажил үйлс нь бүтэмжтэй байгаасай. Тэгээд бас энэ дашрууд одоо залуу хатагтай ноёдын маань сургууль бас тий 20 жилийн ой болж байна. Тий үнэхэрийн бас 20 жилийн ой гэдэг бол маш их урт хугацаа. Тий энэ хугацаанд бас залуу ноёд хатагтай нартаа тий бас хувь хүний хөгжлийг маш сайн суулгаж өгдөг. Тий энэ бас ирээдүйд бас хэрэгтэй зүйл болохыг бас тий харуулсан ийм сайхан сургууль байгаа. Тэгэхээр бас одоо сургуулийнхаа талаар бас танилцуулахгүй. За, манай сургуулийн хувьд одоо энэ жил 20 дахь жилийн үйл ажиллагаа. Одоо он гараад баг 21 дахь жил руу орж байна уу? 2002 онд байгуулагдсан манай хатагтай ноёдын сургууль маань одоо 21 дахь жилдээ үйл ажиллагаа явуулаад за сурагчтай хувьд гэх юм бол за бадага 15 мянга гараг гарсан байх шүү. Төсөвчтэй маань бол гээд үйл ажиллагаа явуулаад үдэг хүрсэн байна. Тэгэхээр бас хөгжил одоо хувь хүний хөгжил гэдэг бол одоо цагт бол маш их шаардлагатай тий. Тэгээд энэ яг одоо сургалтыг бас үүсгэн байгуулад 20 жил болж байна. Тэгээд хүүхдүүд бас хамрагдаж байгаа 15 мянган хүүхд байна гэдэг чинь тий. Одоо тэр тухайн үед яг үүсгэн байгуулагдчихад сурж исэн хүүхдүүд маань аль хэдийн ээж аа болцсон тий. Өөрсдийнхөө хүүхдүүдийг бас явуулж байгаа болов уу гэж бодчих юм. Тэгэлгүй яах вэ? Тэр 15 мянган хүүхдүүдийн одоо төгсөгчдийнх нь нэг нь бас би сууж байна. Тэгээ би бол дөнгөж их үед нь л сурч байгаа. 2002 онд манай сургууль маань нэгдсэн гэсэн тийм ээ. Тэгээ тэр 2007 онд нь бол би яг өсөр насндаа төлөвшгөөд тийм ээ. Энэ сургуультанда хамрагдаж байсан. За тэгээд мэдээж бас залуу ээж. Тийм учраас одоо би ч гэсэн бодож байгаа хэрэг хүүхдүүдэд л явуулна. Дүгнрөө явуулна. За манай энэ сургуулийн 20 жилийн өдий хүртэл явж байгаа одоо тий. Юу гол төлхөөр нь юу вэ гэхээр ерөөсө чанар. Бид нар бол тэгж ярилцдаг. Багш нарын чанар, багш нарын боловсролын чанар тийм ээ. За тэгээ сургалтын чанартай манах маш их анхаардаг байгаа. Тийм учраас ч одоо хүртэл ингээ 20 жил тий өдий хүртэл явж байгаа. Тэр бас энэ сургуулийн маань бас баг хамт олон гэж маш их чухал байгаа. Эхчний үний бүрэлдэхүүнтэй тий яг одоо материалын бааз нь одоо бас яг ямар хөө хэмжээнд хүүхдүүдэд одоо танилцуулах гэдэг яг юу юугаар хангаж өгч дээ тий тэрийг бас танилцуулж өгөхгүй. За нийт багш нарын хавьд бол 2002 оноос хойш үдийг хүртэлхээр чи манай багшийн тоо бол одоо бараг 50 шахсан байгаа. За тэгээд мөн үндсэн багш нар болон гэрээт багш нар гэдэг манай багш нар манай маш олон багш нар байгаа л та. За тэгээд туршлагын хувьд болохоор маш арвин туршлагатай хүүхдтэй одоо харьцаж сурсан яг хүүхдийн хилийг ойлгодог хүүхдэд хайртай яг багш нар ажилладаг байгаа. Тэр бас хүүхдтэй харилцсан гэдэг бол маш тий одоо юу гэдэг тэр хүүхдийн одоо сэтгэл санааг нь бас ойлгодог байх хэрэгтэй тий тэр цаашдаа одоо сураад ирэхэд бас цаашаа яг одоо ажлын энэ талбар дээр гараад ч юм уу тий тэр хүүхэд бэлэн байхад одоо бас тэр яг суурийг тавьж өгч байгаа бол тий яг одоо нөгөө өсвөр насны дээр явж байгаа хүүхдүүд ч сэтгэлцэн хувьд ч юм уу тий өөрийгөө ойлгохгүй одоо бусдад өөрийгөө эсвэл яаж ойлгуулах юм гэдэг нь сэтгэлцэн хувьд их хэцүү цаг үе дээр явдаг шүү дээ. Бид нар ч гэсэн өөртөө өсвөр насны дээр хүүхэд байж үзсэн, яг тэр насны дээр байгаад үзсэн болохоор яг нөгөө нэг тэр асуудлыг яг ойлгож хүүхдүүдтэйгээ яг ярилцаж, асуудлыг яаж хийдгүү. За тэгээд нөгөө хичээлээр манай яг бид нар сэтгэлзүй талаасаа өөрийгөө бусдад яаж илэрхийлэх үү? Бусдыг яаж ойлгох уу? Эцэг их найз нөхдөгөө яаж ойлголцох уу? Яг тэр талаасаа яг лекц хичээл дээр мань явагддаг. Баян ерөн бол ярилцлах талаасаа ерөн бол интерактив буюу үйлдэхүүн маягаар дандаа оролцоон төшөглсөн хичээлүүд маань тэгж авах хэрэгтэй. Оролцоон төшөглсөн гэхээр юу гэхээр одоо хуучны одоо бидний үгтэй те багш гэхээр л ярьдаг, сурагч гэхээр сонсдог боловч те. Дандаа тэр хүнийг одоо тухайн хүүхдийг өөр өөр нь оролцуулж, өөр өөр нь хийлгэж тэгжэж ойлгуулдаг байгаа. Тэгээ хамгийн гол нь бас юу вэ гэхээр дандаа тийм хөвчөлтэйгээр тийм хичээлээ уйд хааггүй. Лекц гэрэл тэгэл ингээд суугаад ингээд авах биш шүү дээ тийм.
маш гоё хөгжилтэй тоглоомоор тийм ээ дандаа тэгж юмыг цаа тутахаар нь ойлгуулсан өөрөөр нь ойлгох өсвөр насны хүүхдүүд маань ерөөсөө юу шүү дээ тэр нас маань хамгийн нандин нас тийм ээ нэг эвгүүтвэл эвгүүтэх нас яг зөв чиглүүлээд тэгвэл үнэхээр хурдан засрах тийм ээ зөв хүн болох одоо суур одоо юу гэдэг шатан болох манай сургалт маань тийм хичээлүүд юм байна. А то зөв зам руу чиглүүлж өгөх юм уу? Тийм. Ирээдүйд одоо бас нэг бид нар яг нөө яг л багш мэд чи яг одоо өөрийн хөгжигэл хандсаа. Одоо өөрийн төрсөн дүүгээс ялгаагүй. Яг л тийм сэтгэлээр бид нар яг хандаж хичээлээ хөгжүүлтэд орч харьцаж одоо сэтгэл гаргаж хичээлээ бүр яг тийм ярддаг. Манай багш нарын хувьд бол нас насны багш нар байгаа тийм ээ. Тийм бит хоёр бол яг залуу багш нарын төлөөлөл. Тийм тэгэнгүүт чи яг хөгжүүлттэйгээ ойр байхыг хичээнэ. Яг хичээлийн цаг дээр бид нар бол багш тий тэгээ дуусгаад сайн ихч байна. Зөвлөгөө өгдөг найз шиг нь байна. Тэгээд багш мөн гэхээр л одоо юу гэмдэ хүүхдүүдтэй сургаад байхаас давхар хүүхдүүдээс өөртөө суралцдаг. За энэ хүүхдтэй би ойртохын тулд юу мэддэг байх хэрэгтэй? Тухайн хүүхдийг бас судлан гэсэн тийм ээ. Тухайн хүүхдүүдээр судлан. За энэ хүүхэд K-pop сонсдог байх юм да. Тэгвэл би энийг бас мэддэг байх хэрэгтэй. Тийм ээ. За алхааны хичээл дээр хүүхдийн аяа тавихтаа хүртэл би тэр хүүхдийн тухайн хүүхдүүдийн сонирхлыг дагаж одоо нас насных нь юм дээр нь аяа тавих хэрэгтэй. Тэгчээч сонирхолтой болно. Тийм эмоц гар нь илүү нэг дуртай хамтлагаа сонсоод дуртай хөгжмөс сонсоод ирэнгүүт өгөө хүүхдүүд нь айгүй өөртөө ихтэй ингээд явдаг аахгүй юу? Тийм тэр мэрийн айгүй их анзаарах хэрэгтэй. Хүүхдүүдийг ер нь тэгэл бидний ер нь бол тэг бас нэг даваад бол болчих шиг байна л доо. 5 6 жил одоо би бол залуу хатагтай наадад сургалт ингээд багшлаад 6 дахь жилдээ орч байна. Тэгэхдээ ингээд хүүхдүүдийг ерөөдөө хараад жаахан бас мэддэг болчих жоох. За энэ хүүхдэд илүү хайр халамж хэрэгтэй байх нь, энэ хүүхдэдээ илүү их тотон ярих хэрэгтэй байх нь тийм ээ. Үнэхээр сэтгэл зүйн асуудалтай ямар нэгэн зүйлтэй байвал тэрийгээ бид нэр хоорондоо ярилцаад сэтгэл зүйчтэй ярьдаг. Манай сэтгэл зүйчд байгаа. Тэгээ сэтгэл зүйч дээрээ за багшаа та тэр хүүхдэдээ ингээд ярилцаад үзээрэй. За миний охин миний хүү тийшээ ороо тэр багштайгаа яриараа ганцаарчлан ярих зүйл байна уу гэх мэтчлэн маш их анхаарлыг тавьдаг. Тийм багш нар нь өөрөө яг мэрэгжлийн сэтгэл зүйч биш ч гэсэн яг тодорхой хэмжээнд тийм яг хүүхдийн сэтгэл зүй талаас нь ингээд нөгөө мэдлэг мэдрэмжтэй болоод ирж байгаа байхгүй юу? Яг нөгөө яг мэрэгжлэх биш гэсэн тийм яг бүр хүүхдийнхаа нөгөө харцнаас нь л хараад яг за нэг сэтгэл санаанд тэмэрхүү байна да гэр бүл нь асуудалтайсэн болоо яасан бол доо гэдэг яг хараад яг тэр мэдрэмжээрээ бүр яг тэгээ хүүхдэрээ багш нь өөртөө очиод ярилцаад ямар асуудал байна гэдэг асуудлын юм шийдэж өгөх талаас нь ажилладаг лээ. Эмчлээс сэтгэл зүйчтэй хамтаа тэгээ уулзсан. Яг өсвөр насны хүүхдүүд бол ер нь ингээл ямар нэг юм болов те ингээл нэг хаалттай болов эхэлцдэг шүү дээ. Тэгээ тэр үед бол яг өндөө бол гэр бүлийн хүмүүстэй бол юма ярих жоох юугүй гэдэг те одоо тэр нь ингээд нэг нээдэг юм одоо юу гэдэг тухайн үед ярээн яг өрөндгүү ч юм уу те. Тэгэхээр бас та эдтэй ийм гоё багш нартай те хоёрын бол ингээд энерги бүр надад мэдрэгдэж байгаа. Айгүй гоё ингээд те энергтэй яг одоо юу гэдэг тэр үнэхээр хой хүний хөгжилд бүр айгүй сайн анхаардаг нь бол надад бол бүр мэдрэгдэж байна л те. Тэгэхээр бол хүүхдүүдтэй бүр гоё илүү харилцдаг болов уу гэж бодож байна л те. Тэгээд энэ бол зөвхөн яг одоо та хоёрын биед одоо шингэсэн байгаа те. Сэтгэл зүйч гэдэг бол яг уу энэ олон жил сураад ирэхээр бас багшлаад ирэхээр чинь тэр бас ойлгомжтой болов уу гэж бодож байна л те. Хүүхдүүдийг мэдэрдэг. Тэгэхээр бас одоо сургалтын маань одоо яг ямар ямар хичээл орж ийн те. Яг хичнээн цагийн одоо шаталтай байна. Насны ангил нь бас ямар хөө хідээс хідвэ. За манай сургалтын үед хагас сарын хугацаанд за хичээл нь өглөө өдөр гэсэн хэлжээр хоёр хэлжинд хуваагдчих жилт байгаа. За насны хувьд болохоор 8-аас 18 насны хооронд яг одоо ерхий боловсруулалт өсвөр насны хүүхдүүд маань яг хичээлэх боломжтой. За сургалтын маань онцлог нь болохоор ерхий боловсруулалтын хичээлийн програм байхгүй яг хичээлүүд ортгоор онцлогтой гэж хэлэх гээд байна. За яг одоо нэг өөрийгөө нөө би түр хэлсэн штэ бусдыг ойлгуулах, бусдыг ойлгох яг харилцан хандлага талаас яг хувийн хөгжлийн цогц сурал гэж яддаг байхгүй юм аа. За лекц хичээлүүдээс гадна хөдөлгөөний хичээлүүд буюу одоо бүжиг, тайзны алхаан хичээл ортгоор хамгийн том онцлог байгаа. За мөн гоо цэг талаас уран зургийн хичээл, аа мөн театр мөсөд бие яаж авч явах вэ? Тэр нь яг практик дээр хараад явцдаг аа. Аа мөн зоогийн соёлын хичээл нь бас практик дээр. Аа тэгээд олонний дунд бие яаж авч явах вэ? Яг этик талаас гэдэг хичээлүүд маань ороод явна. За мөн одоо нөгөө team work team play буюу багийн ажиллагаа. За тэрнэр болохоор яг зүгээр ингээд багийн ажиллагаа нар л дасгал тоглоом маягаар хүүхдүүд маш их сонирхолтой хичээл маань ордог.
зүгээр ингээд тоглоом тоглоод байгаа юм шиг харагдах хэдий ч одоо яг багийн ажиллагаа тэр багийн дунд манлайлагч болох уу? Манлайлагч нь байхаа эсвэл оролцогч талаасаа би яг ямар үүрэг ойлтой оролцож байна вэ тий? Аа тэгээд тэр нь амьдрал дээр яг харилцаан дээр гараад ирэхээрээ би яг ирээдүйд хэм байх вэ? Ямар одоо тий үүрэг ойлтой хэм байх вэ гэдэг нь ингээд харагдаад ирэх. Тэгээд тэндээс өөртөө хүүхдүүд нь дүнэлт хийгээд өөртөө аа би энэ дээрээ яг жоохон сул таа дут байгаа юм байна. Энэ дээрээ би үргэлж тасаа залуулаад ийм байх илүү манлайлагч болоод хөгжүүл хөгжүүлэх юм байна гэдэг талаас яг хичээл маань гэдэг. Оролцоон дээр интерактив гэдэг учраас яг тийм. Нэмээд хэлэхэд бас маш олон төрлийн хичээлүүд ордог болохоор хүүхдүүд маань хоббигоо олж авдаг. Тэгээд одоо нөгөө өөрийнхөө мэдхгүй байгаа хоббинуудыг гаргаж ирдэг байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг бүжгийн хичээл ороод явлаа гэхэд бүжгийн дуртай болсон байна. Би бүчин дуртай юм байна. Би дахиж бүчгийг явмаар байна. Бүчгэнд явмаар байна гэдэг ч юм уу тий. Зураг зурдгаа мэдхгүй байж байгаа зургийн хичээл дээр нэгтж эхэлдэг. Илүү нээлттэй болж эхэлдэг. Өөрийнхөө сонирхлыг, өөрийнхөө хоббиг олдог. Манай сургалтын дараа явснаар. Тийм. Тийм бас нэг тийм онцлогтой байгаа. Тэр бас алхааны багш маань бас тий хүүхдүүд ер нь ол яг хөө нөгөө өөртөө яг нэг юм одоо цих явдаг ч юм уу тий гэр бүл нь анхаардаг хүүхдүүд ч байна тий а ерөнхийдөө бол ингээ охтууд ч гэсэн одоо хүүхүүч гэсэн ялгаагүй бүх төр гэдэг нь ч одоо бид нар ч гэсэн ялгаагүй баг багт тий тэрийг одоо засахад одоо ямар хөө хүндрэл вэ тий яаж бас яг хичээл ордог аа яг нөгөө бүх төр гэдэгсэн чи би бас айгүй багтай айгүй бүх төр байсан энэ сургалтын дараа суугаад засарсан байхгүй юу яг тэрийг хэлэх айгүй дуртай би ч нэг айгүй жоохондоо өсөр насндаа ингээ нөгөө эмэгтэйчүүд маань өөрөө хөгжлийг нууж байгаа юм л та. Тэгээ ингээ бүгдийчдэг. Тэгээ бүгдийгөө ингээ таазаа төрөө засчихдаг. Наваа ингээ манай ахнаар махнаа тэгтгээс авахгүй шатрын морь гэж шалтгаж гээсэн наваа. Тэгээд энэ сургалтын дээр суугаад би үнэхээр засарч чадсан. За тэгээд яг л намайг байхад бол мөнхертэн багш гээд манай нэг эрэгтэй багш цатан байсан. Одоо чаас одоо багш маань талайгаач болсон л та. Тэгтээ тэр хүнийхээ буйнд би одоо бүгдийг хүртэл явж байгаа. Ачаар тийм ээ. За, өсвөр насны хүүхдүүд маань ихэвчлэн ер нь бол бүхтэр байгаад байдаг. За, яг нөгөө бүжгээр хичээлдэг эсвэл ингээ өмнө нь алхаанд явж байсан гэр бүлийн одоо юу гэдэг тийм анхаарлын юунд бол зарим хүүхдүүд маань тэгш байдаг. А гэхдээ тэрнээсээ илүүтэйгээр нэгэн жоох юм бүхтэр хүүхдүүд маань их орж ирдэг байгаа. Тэр бүхтрүүд нь одоо юунаас үсч нэхэр буруу суултнаас тийм ээ. За, тэгээ уцсны хэрэглэнээс. Уцсны хэрэглэнээс олж одоо бид нар яг ингэж хардаг шүү дээ уцаа. Сүнгүүдийн сэрвэн нурууны бүхтэр үсдэг. Одоо хүзэн доош гомжор байдаг тийм ээ. За тэгээд нэг саний хэлдгэр миний хэлдгэр огтуд маань хөгжлөө нуух гэж өөрийнхөө биений хөгжлийг нуух гэж ингэж бүгдийч хэлдэг аа. За тэгээд одоогийн манай огтуд маань өсгөөд байхад өсгөө болчихсон манай огтуд маань ихэвчлэн огтуд маань аль болох нэг стрит тоцтой болчихсон шүү дээ тийм ээ. Тэгээд энэ сургалтнаар сууснаар ядаж манай огтуд маань өсгөөд байх готл дээр явж сурна. За тэгээд 5-6-гийн хичээл 5-6-гийн 5-6 хичээл дээр л одоо энэ бүгнийг сурна гэдэг чинь багшаас болон хувь хүүхдээс давхар гэр бүлийн оролцооноос маш их ингэж хамаардаг байгаа. Гурвалсан тийм ээ. За би тий. Би зөвлөгөө өгөөд явна. Засаад сургал дээрээ засаа тий. Зөвлөгөө өгөө явна. Хүүхдүүд маань өөрсдөө маш их хичээнэ. За ардаас нь гэрийн даалгавар хийлгэнэ гэдэг эцэг гхийн оролцоос орч ирнэ. Тэгээд тий гурвалсан ингэж харьцаанаас бидний одоо хичээлийн үр дүн маань бас харагддаг байгаа. Тий. За хүүхдүүд маань тэгэл анхандаа ингэж алхуулаад ороод ирэнгөө чинь ихэвчлэн бүгд ер нь бүгд шүү. Ер нь дийлэнх. Тий, дийлэнх нь нэг 30 40 хүүхдийн нэг 2 зүгээр байл юм шүү дээ. За тэгвэл дандаа доош харцтай. Олны дунд явхдаа ер нь доош харцтай. Манай хүүхдүүд. Тэгээ би асуудаг байхгүй. За ингээд бүгднийн сайхан нэг нэгээр нь алхуулаад. За миний хүүхдүүд нийтлэг алдаа юу вэ наа? За хэлээрэй. Гээд хэлэнгүүт чинь бүгдгэр байна. Хурдан алхаж ийн, гар нь ишээ дэшээ савж ийн. Тэмэ одоо тэгэд бүгд доошоо харж ийн, юу дэшээ харддаг хүн байхгүй байна гэд. За тэнгүүд нь хүүхдүүдээс асууж байгаа. Яагаад доошоо харж байгаа юм? Басна. Тэнгүүд хүүхдүүд чинь ичээд гин. А эсвэл айгаад гин зарим. За явуунаас нь айгаад, юунаас нь ичсэн хүүхдүүд хүмүүсээс гэдэг ч аахгүй юу? Өөртөө ихтэй байх нь жоох юм тийм. Тийм хүмүүсээс ичэн гэдэг. Тэгэхээр би багшнд хэлж байгаа. За, хүмүүсээс ичж гэнэ үү? Эсвэл энэ хүүхдүүд өөртөөс ичж гэнэ үү? Яаж вэ? Гэт тэнгүүд бас ингэ ботчихно. Нэрэл өвлээ. Гэт ботдөг. За, тэгээ энэ бүгдийг ингээ анханасаа нөгөө нэг алхагийн засахын тулд эхлээд тоторох одоо нөгөө өөртөө итгэх итгэл тэ юуг нь хөдөлгөх хэрэгтэй шүү дээ. Тихгүй л автоматар би за тэгшгэн за үг энийг өөрөг гэд хэлээдэл тухайн үедээ миний хажууд ингээл бусад өөр хүний хажууд гэчих واخгүй юу? Тэгээд битээ бусдтай өөрсдөө харьцуул.
яг ингээд нэг хүүхдүүд маань нэг нэгнтэйгээ ингээд өөртөө харьцуулаад байдаг. Өөрөө хөн байхгүй зүйлийг хараад байдаг. Юу гэдгийг тийм ээ? Би одоо яасан намхын энэ яасан өндрийн гэдэг ч юм уу. Ингээд энэний өгсөн гоё, миний өгсөн богинохын гэдэг ч юм уу. Тиймэрхүү харьцуулт үүсэт байдаг болохоор өөрийнх нь би эрэхний одоо юу гэдэг ямар нэгэн зүйл нь өөрт нь сэтгэл дундуур биш үү? Дотоо. Тийм, дотоо юм шиг санагдангууд тухайн хүн ингээд доош харцдаг. За, тэрийг ихлэ ойлголно. Чи бол ганцхан. Чам шиг хүн бол байхгүй. Тийм, онцгой чи бол мундаг, чи бол одоо юу гэдэг гоё, тийм ээ? Тэрийг өөрт нь ихлэж итгүүл хэрэгтэй. За тэгжээч тэр хүн чинь за тийм юм байна гэж ингээ баг багаар дээшлэнэ. Тийм. Тэгээд бусдаа өөрийгөө харьцуулахгүй болоод ирэнгүүт өөртөө ихтэй болоод ирнэ. Өөрийгөө ерөөсө байгааг нь хүлэн зөвшөөрөх гэсэн үг байхгүй. А тэрнээс ш одоо юу гэдэг би давхаагүй. Манай хэлэнд давхраатай гэдэг ч юм уу те. Ингээл ирэх юм бол биш болчих шүү те. Тэгэхээр ерөөсө өөртөө байгаа зүйлтэл гоё өөрийгөө хүлэн зөвшөөрөл бүрийн ихтэй болсны ард дээр тэр нөгөөний механик тийм ээ. Тийм биеийн хөдөлгөөнийг бол засаж болно шүү те. Тэгэл тэрийг ойлгоцсон хүүхдүүд маань өөрөө ирэхгүй толгой дэше өөрөө ирэхгүй хүнтэй ярихтаа ихц өөрөө ирэхгүй л ихтгэлтэй болдог. Аа тэгээд хүүхдүүдээсээ бид нар яг сургалтынхаа төгсгөл сэтгэл ханамж судалгаа авдаг хайхгүй. За тэрэн дээр бол хүүхдүүд маань илүү багш нартаа баярлаж талархсанаа илэрхийлдэг. За тэгээд би өмнө байснаас илүү өөртөө ихтгэлтэй болж чадлаа. Тэгээд мэдхгүй чадахгүй бай маш олон ингээ мэдээллийг өөртөө авлаа гэж юм бас сэтгэлүүд нэлээд мэт. Яруу манай одоо энэ хөдөлгөөний хичээлийн гол зорилго болохоор тайзны алхаа бүжигтэй өөртөө илүү ихтгэлтэй бол өөрийгөө нээж өгөх талаас нь гол зорилгоны марч хөтөлбөр хийлээд байгаа л та. Тэгэл яг нөгөө нэг манай яг тайзны алхаа бүжигний хичээл ордог нэг том зал хийдэг. Хоёр талдаа битүү том толтой. Яг тэгт их толондоо хүүхдүүд өөртөө хараад алхаж байгаа штеп. Тэнгүүд өөртөө одоо тэгээ би яаж алхах чинь те яг өөрийгөө илүү хараад өөртөө илүү анх бол ингээл жоохон бусдаа санаа зовоод өөртөө ихтгэл өнгөл алхаж байгаа шүү дээ. Доошоо хараад шал хэрэгтэй те. Тэгэл тийчээ сүүл рүүгээ харцсан улам дээшлээд өөрийгөө илүү хараад өөртөө бүр ихтгэлтэй алхаад ирдэг байхгүй. Тэгэнгүүтээ яг бүр яг сургалтын төгсөлд би багшаа би өөртөө илүү ихтгэлтэй болж чадлаа. Баярлаа гэсэн юм уу сэтгэл нь. Маш их хэрэгтэй. Одоо хүртэл одоо хүүхдүүд маань битэртэй холбоотой байдаг те. Тас зөвлөгөөг авна. Ингхүү тихүү гэж асуун, энэ зүгөө буруу юу гэж асуун. Багшнартайгаа байх холбоотой байдаг. Тэр бас бүжгийн урлаг тий алхаа гişгэ бүжгийн урлаг бол бас чухал байгаа тий бүжгийн бас хичээл авдаг байх юм шиг. Хүүхдүүд ер нь бол бүжгээр биеийн бас одоо юу гэдэг тий нөгөө уян хатан чанар одоо тий одоо илүү болдог ч юм уу тий. Тэр бас эрэгтэй хүүхдүүд одоо хэр явж байна. Одоо ингээл гой ийм одоо алхаа гişгэ юу гэхээр логтууд гэж ойлгоод байдаг тий одоо яг одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн суралцж байгаа бай харьцааны хэр вэ? За өмнөх үе бодход одоо өмнөх үе гэдэг чи одоо би өөрөө сурчсан үе бодож байгаа байхгүй юу? Тий. Өмнөх үе бодход бол одоо л харьцангуй их болсон. Өмнөх үед чи нэг юм 80-20 гэдэг ч юм уу тий алхаа гişгэх гээд л октод явдаг гэдэг юу байдаг болсон мэсэн шүү дээ. За тэр үеийг бодоход одоо л ерөөсөө 50-50 заримдаа хүүхэд нь ч их байдаг тийм ээ? Зарим тохиолдолд хүүхэд нь октод. Тэр ерөөсөө энэ тэнцүү байдаг болчихжээ. Эн тэнцүү одоо мэдээж бүх хүн эрэгтэйч тэр эмэгтэйч тэр мэдээж бид нэр хүүхдүүд маань том болоод хувь хүн болно, ажилчин болно тийм ээ. Тийм учраас ерөөсө бүх одоо хөөс ялгахгүйгээр одоо энэ хүмүүжлэг олгодог болж байгаа юм манай эцэгчүүд маань анхаардаг болж, хар гэрэх нь анхаардаг болж, өөртөө бас их тийм итгэвтэй болчих хүүхдүүд маань. За тэгээд сай бүжгээчэл гэж ярьж байгаа дээр энэ дээр бас нэг нэгэд тийм ээ дэлгэрэнгүй ярьчих. За бүжгээчэл нь манай Батхан огш маань ордог байгаа. Хүүхдүүдтэй маш ойр бас хүүхдүүдтэй ойлголцох их тийм чадвартай багш. Хүүхдүүд айгүй хайрласан багш. Тий, айгүй хүүхдүүдийн хайрыг тулаасан багш. Тэгээд 5-6-ахаа оролтын дээр ерөөсө бүжиг алхаа маань ингээд бас ээжлээ сүүлчлээд ордог байгаа. За тэгэл адилхан оролтын хэмжээнд бас л 3 бүтэн дор ойж 3 бүтэн бүжиг сурна. Тэгэхээр ингээд тал талын бүжиг одоо юу гэдэг нэг талаа барихгүй нэг Латин Америк гэдэг ч юм уу тийм ээ нэг бол чөлөөт эсвэл Монгол бүжиг ингээд ингээ халиа талаа бүтэн таны хүүхэд хагас сарын хугацаанд бүтэн 3 доотлон 3 бүжиг бүтэн бүжиг сурцсан байгаа. Тэгээд хүүхдүүд манас бүжгээр их нэгдчих хэлтгэлтэй дотгошоого дуугүй хүүхдүүд маа тэр дотоо сэтгэл зүг ингээд хөдөлгөөнөр илэрхийлдэг. Тэгчиж ингээд задардаг. Тийм хүүхдүүд ч бас их сэтгэл зүйч гэсэн тэг хөдөлгөө их хэрнээ хүс гаргаад над жаргалын гармаа ялгаждаг шүү дээ. Тэнгүүт тэр хүүхдээ одоо нөгөө яг өсвөр наснаар сэтгэл зүйн үед ингээд асуудалтай. Тэр асуудлаа хурдлан сэтгэл хөлсөөрөө гаргаж яах гэсэн үгтэй. Тэг стресс бас тайлагдаад хүүхдөө илүү нээлттэй болж хөдөлгөн болж гэдэг.
Түрүү бас яриан дунд нэг хоббигоо олж авдаг гэдэг айгүй чухал юм шиг санагдлаа. Ягаад тэгэхээр одоо юу гэдэг 10 жил байж байгаа л хүүхдүүдээ сургуулаа төгсөөл заа нөгөө хобби байхгүй исэн хүүхдүүдээ оюутан боллоо. Өөрийнхөө яг ямар юу тийм мэдрэгчтэй болохоо зарим нь бол мэдхгүй байдаг шүү дээ. Тэгэхээр нэг хичээлд сурлаа тэгээд төгссөн ямар ажил хийх нь бас тодорхойгүй болчихвэ. Тэгэхээр бас тэр дундаас хоббигоо олно гэдэг бол өөрийнхөө хоббигоор ажил хийх тэг суралцах боломжийг бас олгож байгаа юм болов уу гэж бодчих юм. За энэ дээр бол бас хэд хэдэн хүүхдүүд бас бол ингэж ирж байгаа байхгүй. За багшаа би ингээд бүжгэн дуртай байсан юм байна. Бүжгэн би одоо ингээд дараач бүжгэнд явмаар байна. Бүжгэ бол ингээд үнэхээр миний дуртай зүйл байсан юм байна. А эсвэл юу гэдэг ингээд алхааны энэ үндсэн суурь нэг хичээл нь надад ингээд үнэхээр хүрээд би одоо модельер ажиллаж байна. Гадаа дотоодод тийм юм юу болсон шүү. Баярлаа. Та бүхэндээ баярлаа гэсэн чатнуудыг, тийм сэтгэлдлүүдийг маш их хүлээж авдаг. Тэгээд багштай болом сургуультай баярлж байгаад баярлаа. Бас танд бас баярлаа. Яагад бол таны өөрийн чинь хичээл зүтгэл тийм ээ чармаалт явж байгаа давхар ар гэр болон эцэг эхтэн бас маш их баярлаа. Тухайн хүүхдээ ингээд сургахт нь дэмжээд өгсөн тийм ээ сонирхол хоббиг ин олохт нь тусалсан бас та бүхэндээ бас баярлаа гэж хэлье. Тэр бас одоо бас удахгүй шинэ илсэлт маань эхлэх гэж байна. Тэгэхээр бас айлстийнхаа талаар бас танилцуулъя. Эхлэл маань одоо 2023 оны хамгийн анхны эхлэл боёо өвлийн ээлжний маань одоо 1 сарын 9-нд эхлэх гэгаа. Тэгээд одоо яг манай сургалтыг сонирхож байгаа. За эцэг эхчүүд, за хүүхдүүдэж болно тийм ээ. За хандаж хэлээд манай сургалтыг зориод хүрээд ирээрээ манай үд тал бол нээлттэй шүү гэж хэлмээр байна. За тэгээд бүртгэл маань бол өдөр бүр явагдаж байгаа. За тэгээд доор гарч байгаа уцаар шууд уцаар холбогдоод бүртгөх боломжтой байгаа шүү. Тэгэхээр одоо бас яг өвлийн амралтын үе учраас тийм бас багаангаас эхлүүлээд одоо яг ахлах анги хүртэлх баг бүх хүүхдүүд оролцох боломжтой болов гэж бодож байна. Тийм тэгэл байха. Бас тэг онцлогийн юу байх хэрэг ерөөсөн нас насанд нь ангийн хуваагаад ангид хуваадаг байгаа. Нас насанд нь тийм учраас таны хүүхдүүд өвдө хит баг хит том хүүхдүүдтэй явахгүй гэсэн яг тухайн үе тэнгийнхээ хүүхдүүдтэй яв. Нэг анги болно. А тэр тосмал хүүхдүүд маань илүү нээлттэй, илүү найз нөхөдтэй болно, тийм ээ. Би бидээ одоо бодлоо хуваалцсан. Бас нэг өөр одоо юунд очиж тий бас нээлттэй болох, олон найзтай болох нь хүүхдүүдийг нээж өгч байгаа бах тий. Тий, тэгэх юм. Одоо яг ингээд сургалтын дээр л мэдрэгддэг л дээ. Яг ингээд төгсөхдөө бол их дургуй төгсдөг штэ манай хүүхдүүд. Бүр нэлээд санандаа гэхэлээд одоо зарим багш нартаа үйлэн тэгээд байн бай эргэж тайрн хүүхдүүд маань айгүй хөөрхөн гоё цагаал цагаан цайлган гоё шүү дээ. Салж ахцж чадахгүй л төгсөхдөө бүтээрээ тэмрэлтэйгэл уйлаал. Тэгээд дараагийн ээлж маань зуны ээлж маань 3 сарын хугацаанд асуу хэрчэл. Ер нь бол манай сургалт сурагчдын амралтаар ер нь бол хэвчлэлт нь олон цагаар хэвчлэлдэг учраас. А тэнгүү төгтөд маань эхний ээлж төгслөө. Тэнгүү дараагийн ээлж дахиад өөр ээлж хэлж байгаа шүү. Дараагийн ээлж дээр нэг өмнөх төгсөлт хүүхдүүд байна. Багш нарыгаа саналаа, санаадаа нашаа очиж болох уу гэж. Яг үүрээд ирсэн юм байна. Тэгээ хүмүүс маань бас тэгдэг л дээ. Хагас сарын хугацааны сургалт маань арай баг уу гэдэг ч юм уу тиймэрхүү юм ирдэг. Аа энэ бол үгүй ээ. Бараа 45 хоног тийм ээ. Аа хичээлийн програмыг бид нар ингээд нэвтршүүлээд хийцэн байдаг шүү. Тийм учраас ямар ч тийм одоо 45 хоногийн сургалтын үе тэмдэг 7 хоногт 3 удаа ордог гэдэг ч юм уу тийм. Тэр бол 76 удаа орно. Тийм. Тэгээд багш нар нь солигдно. Өдөрт 2 багш орно өөр өөр тийм ээ. Тэр бас хамттай очивол найзууд бас тийм явах боломжтой хөнгөлт үзүүлнэ гэдэг шүү дээ. Тийм. Өдөрт ер нь академик цагаар бол 3-4 цагийн хичээл ордог байхгүй. Аа тэнгууд нөгөө за хагас сарын хичээл гэхээр чи арай бага хугацаа юм шүү гэдэг эцэг эхчүүд мань бодчих магадгүй. Аа бусад сургалтын үед бол нөгөө 1 сарын хугацаатай ч юм уу тий. 7 хоногт нэг 2-оос 3 ордог, 1 цагийн сургалт ч юм уу ордог тий. Тэгвэл манайх болохоор академик 3-4 цагийн хичээлийг өдөрт үзэн. Аа тэгээд 7-ны 6 өдөр ч юм уу нөгөө дундаа юм гарахт л амардаг байхгүй. За ингээд бодохоор ер нь бол яг нэгтаршуулсан байдлаар а өдөрт үзэж байгаа хэвэл хөдөлгөөний хичээл нь орчин тэгээ лекц хичээл нь орчин тэгээ өдөр бүр сонирхолтой өөр өөр хичээлүүд аваад ерөөсөө лекцийн цаг дээр үзэж байгаа хичээл нь тагч ерөөсөө авахгүй тийм байдаг байна. Тэр сонирхолтойгоор тэг хүүхдүүдийн бас хоббиг нэгээд бас тэг яг ингээл нэг хичээл гэхээр дугуулган гэхээр хүүхдүүдтэй нэг ингээд суун гэдэгт ингээл тэг бие нь яг юу болж байгаа гэдэг. Ялангуяа бага ангийн хүүхдүүд бол тэг тэрэнд жоохон
хэцүү байдаг баг л тоо. Тэгэхээр бас тэрэн дээр яг гоё хөгжлийн нас илүү анхаарч өгч бас хичээллэх нь бас илүү онцлог юм болов уу гэж бодлоо. Тэгэл байх аа. Давхар нэг бид нар чи хөдөлгөөний хэвчүүлийг бас их төлхөө оруулдаг. Яагад бол одоо ингээд сүлийн хідэн жил ингээд тар цаар тахал гээл тийм ээ хөөхтүүд маань гэрээсээ гарахгүй хөдөлгөөний дутагдалд орж байгаа. Давхар ингээд одоо бидний үед чимэр гадаа гараад тоглолцдог гэсэн. Одоо бол манай хөөхтүүд маань ингээд утсаа үзээл компьютер үзээл тийм ээ зургтаа үзээл байдаг болчихсон шүү дээ. Тийм учраас манай сургалт маань одоо юу тийм хөдөлгөөний хэвчлэлд төлхөө анхаарч байгаа хүмүүсийн биеийн чилээ гарах гэж тийм ээ хөдөлгөөний дутагдлаас нь бас гарах гэж бүжиг хийлжэл алхааны хичээл, йоги хичээл гэх мэтчлэн сонголтын хичээл йогиг бас оруулж байгаа. Тийм нэг хөдөлгөөн сайн байвал бас одоо ханиад томоо тусгаад олоо арай бага үйдэг гэж ярьж байл тийм. Тэгэхээр хүмүүс ч одоо ёстой л гадаа тоглохгүй тийм одоо бол гадаа гарахад бол санаа зовчихсан тийм шээр бас яг иймэрхүү одоо сургалт одоо юу гэдэг юм юмд явуулах нь бас давуу тал юм болов. Тэг яг одоо энэ өвлийн энэ амралтаар бол хүүхдүүд ихэнх нь гэртээ байж байгаа. Тэг ялангуяа цэцэрлэгийн хүүхдүүд одоо бүгд гэртээ орчдөө шүү. Их жахнар нь одоо амрангуу тий. Тэгэхээр бас амралтаа бас үр бүтээлтэй өнгөрөөгөө тий. Бас энэ сургалтанд явуулвал маш сайхан санагдлаа. Тэг би ч гэсэндээ одоо ингэ сонсоод байхад айгүй гоё байхгүй. Хобби хүүхдийн хоббиг яг олно гэдэг бол тэр маш чухал юм шүү. Тэг одоо юу гэдэг дэлхийн одоо мундаг мундаг одууд ч тийм хоббигоор ажиллаж хийж байгаа юм гээд тэр бол яг одоо ирээдүйн бага насны хүүхдүүд тэднэрт бол яг одоо нөлөөлөх болов тэрийг мэдрүүлэх юм бол тийм хоббигоор ажиллана. За ажиллахгүй маа гэхэд ядаж нөгөө томорсон үед ч гэсэн стрессээ гаргах ямар нэгэн зүйл та болчихж байгаа байхгүй юу? Бид нар ч хоббигүй байвал тэгээд стрессээр л биш үү яг үндэ ингээд стрессээ гаргах ямар нэгэн зүйл те байхгүй л бол тэр ингээл хорлуулаад байна. Аа сая бас нэг юм хэлээд авахад ханад томоогүй байд тийм ээ эцэгчүүд маань ийшээ тийшээ юм гаргах дурггүй хүүхдүүдээ гаргах дурггүй гэх одоо нэг зүйлүүд байгаад байгаа шүү дээ. За энэ дээр бол манай сургалт маань ариун цэврийн хувьд бол маш сайн сагт байгаа. За ороод ирэнгүүт нь гар харуулдагч байна тийм ээ. Тэгэхэд ангис хэлгэн одоо юу гэдэг тухайн нэг хичээл орчихсан байхад хөлгөөний хичээл орчихсан байхад тэр юг заалыг цэвэрлэн ариутгах нь агаарч болт юм. За тэгээд дараагийнхаа ингээ гүлэж авдаг. Тэгээд маск байна тийм ээ хэрвээ баг зэрэг ханиадтай хүүхдэд байвал маск бүр хүндэрсэн тохиолдолд чөлөө өгөн тийм ээ. За чөлөө өгөө тэр сургалтанд одоо юу гэдэг хоног аллаа гэх байхгүй дараагийн эжэнд нь тань өгөхөс өчөж болно. Тэр бол амжилттай асуудалгүй. Тэгээ баян одоо юу гэдэг лимонтой ус чацарган нэ тэрэг бол одоо усыг бол баян өгч байдаг. Манайхнаас бол хүүхдүүдээ уугаарай тэгээ тийм ээ. За шингэнэ дутагдулж болохгүй шүү уугаарай сайн уугаарай л гэдэг. Биер их юу яадаг болохоор энерги их гардаг багчаа тийм хүмүүс яг хэрэгжээ. Илүү хөдөлгөөнттэй тийм тэгээ уйлдж байгаа болохоор нэг их тийм хөлдөрдөг хүмүүсд маань халууцдаг. Тэгээ тийм учраас шингэнээ сайн өгөхгүй болохгүй тэ хүмүүс. Тэгэхээр бас 20 жилийн хугацаа гэдэг бол маш урт хугацаа тийм. Гэхдээ маш хурдан явж байгаа. Тэгээ энэ хугацаанд бас тийм маш олон багш нар байна. Маш олон хүмүүс суралцсан тийм маш олон хүмүүсийг бас ирээдүйн боловсрал эзэмших тийм хоббиг нээж өгсөн бас тэр одоо олон их тэр ард нь байгаа та бүхний одоо энэ амжилтын талаар бас тий ярилцлагынхаа бас төгсгөл бас ярьж өгөхгүй. За ер нь бол одоо манай сургалтын хамгийн гол одоо тий одоо өдөр хүртэл 20-20 жилийн хугацаанд ингээм амжилттай явж байгаа гол хүчин зүйл нь чанар гэж бол бас арилга их хэлэгтэй гэсэн тий. За багш нарын маань одоо үе үеийн төгсөгч нар болон үе үеийн багш нар за тий манай сургалтыг одоо дэмжиж тий хүүхдээ я та бид нарт авчирч хүлээлгэж итгэж хүлээлгэж өгч байгаа эцэг эхчүүд энэ бүгдийн манд л одоо ачхгүй юм болол гэж бодож шүү дээ. Тэгэхээр бас цаашдын одоо зорилго тэ үнэхээр одоо маш олон жил хийсэн учраас тэгээд хүүхдүүдийг одоо өвчшөө нэмэлт хичээл оруулна ч гэдэг юм уу тий одоо юу гэдэг нь тийм бас зорилго байгаа юу? Нэмэлт хичээл ээ. Яг уу одоо юу гэдэг нь үнэхээр одоо яг энэ манад одоо хэрэгтэй байна гэдэг. Манайхан бол ерөөсөө жилд 2 жилд ч юм уу дандаа сургалтуудаа шинжилдэг баг. Дандаа чанарыг ахиулна тийм ээ биткод. Бикгүй бол бид нар чинь нэг хичээлэл яваад байвал энэ чинь бас чанар бас шүү дээ тийм үстэй. Тэгэхээр 2 жил болоо панорама өөрчлөх тийм ээ нэмэлт хичээл оруулах энэ жил биш өмнөх жилээс болоод ингээ йог орж ирж байгаа тийм ээ. Цар тахлын үүднээс одоо бид нар чинь хүүхдүүдэд бодож байгаа шүү дээ хөдөлгөөнгөө байгаа учраас давхар хөдөлгөөнтэй хичээл нэмье гэдэг ч юм уу. За тэгээ хүүхдүүдийнхээ байдлыг одоо ингээд ажиглаж байгаа шүү дээ бид нар ч давхар хүүхдүүдэд судлан давхар өөртөө суралцсан энэ хүүхдүүдэд юу хэрэгтэй байна аа? Юу хэлүү хүсэж байна аа? Юу хэлүү сонирхож байна аа? Гэдэг ч юм уу одоо манай хүүхдүүд нь сошиалар их айгүйх бас ингээд сонирхолтой болчихсон тийм ээ үйл гэх мэтчлээ тэр бүгдийг бас
одоо багш нарын цуг орж хөвгчүүлэн бид нар чи өөрсдөө давхар ингээд сурсан давхар ингээд яа. Тэгэхээр айгүй дуртай хөвгчдөд маань цуг ингээд рил мэл хийгээл тийм ээ цуг ингээд хөвгчлдэг бас айгүй дуртай. Тэгээд тэгжээч нөгөө дотносах одоо үйл ажиллагаагаа нэг алхмаар явуулаад байна шүү дээ. Тий. Тэгээд чанарын хувьд бол мэдээж чанартай байж аж ам ам дамжиж бидрээс бол бас явагдан тийм үү. Өнөөдөр халуунагийн халууна багш маань дүү явж ивэл дүүн тухайн найзтай хэлэн тухайн энэ учраас чанартай байж аж энэ зүйл явна гэхээс аа чанаргүй бол энэ зүйл маань ташаа явахгүй шүү дээ. Тийм тэгэхээр бид нар хамгийн гол одоо анхаардаг зүйл бол юу вэ? Чанар гэж хам байдаг анхаардаг байна. Тэгээ цаг үетэйгээ тохируулаад тийм байх программ. Олон цаг хугацаа үетэйгээ тохируулаад тэгээ багш нар маань өөртөө аягүй мэдрэмжтэй яг нөгөө залуу одоо нөгөө цус шингэн багш нар аваад байгаа шүү дээ. Ер нь бол тэр бас нөгөө төлөөлөн суугаад байна. А тэгэхээр энэ хүүхдүүдтэй илүү нөгөө ойр яг нөгөө залуу учраас одоо яг юу илүү тренд болж байна тийм хүүхдүүдтэй яг таашны сургалтын яг бүгд хуралдаж байгаа. За ер нь маш сургалтын дээр ийм ийм зүйл ингэж анхаарья. Ийм сургалтын дээр энэ хичээлийг ингэж шинчилье гэдэг үүднээс нь байнгын ерөн бол хөгжүүл шинжил багш нар маань өөртөө ч гэсэн дээ сургалтанд яваад өөртөө хөгжүүлээд ингэж л байдаг л та. За тэгэл үү яг тэгэхээр бас та бүхний одоо залуу наад хатагтай сургуулийн маань тий 20 жил одоо ингээ он гараад 21 жил боллоо. Тэгээ энэ бас он удаан жил бас ийм доктортой маш сайн чанартай сургалт явуулдаг та бүхний одоо хамт олонд нь ч гэсэн тий маш баярлалаа. Амжилт хүсье. Тэгэхээр бас ерөнхий боловсрал тий сургалт байдгүй одоо тий хүүхдэд боловсрал олгож өгч байгаа. Тэгээ хувь хүний хөгжил гэдэг бол үнэхээр маш чухал зүйл гэдгийг бас тий та бүхэн маань тэрийг олгож өгч байгаа хамт олонд маш их баярлалаа. Тэгээд шинэ оны мэд хүргэе. Та хоёртай ч гэсэн дэ ажлын амжилт хүсье. Үнэхээр гоё энергтэй байна тий. Энэ энерги нь бас яг одоо хүн болгонд мэдрэгдэж байгаа нас их бахархууштай санагдчих юма. Тэгээд бас ажилт нь амжилт хүсье. Тэгээд эцэг эхчүүд маань ч гэсэн дэ нэг сарын 9-нд эхлэх тий энэ сургалтанд бас хүүхдүүдээ өвлийн амралтанд нь бас үр бүтээлтэй өнгөрөхт нь бас нэмэр болоод бас энэ сургалтанд хамруулаарэ гэж хэлмээрэн. Тэгээд даор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваад бас хүүхдүүдэд хамруулаарэ гэж хэлмээрэн аа. Тэгээд та бүхэнд бас баярлалаа. За баярлалаа. UBS хамт олондоо бас бүгдэнд баярлалаа. За баярлалаа үзэгчдээ UBS лэдтэй хамт байсан кофе цайв нэвтрүүлгээ бас үзсэн та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн нэвтрүүлгүүдтэй хамт байгаарай. Залуу хатагтай ноёлын сургууль 21 дэх өвлийн сургалтанда бүртгэж эхэллээ. Нийгэмд гэрэлгээгээ сайн сайхан харилцааг бий болгох, залуусыг илүү бүтээлч хувийн зохион байгуулалттай, эрүүл ахуйн болон хотын соёл эзэмссэн, эконогийн хүмүүжлэлтэй болгох нь манай сургуулийн зорилго билээ. 21 жилийн туршлагатай залуу хатагтай ноёлын сургуулийн 12 хоногийн хувийн хөгжлийн хөтөлбөрийг мэрэгжлийн дадлаг туршлагатай бизнесийн сургагч багш нар хүүхдийн оролцоонд төшөглөж тоглоом дасгал зэрэг үйлдэхгүй хэв маягаар явуулдаг нь манай онцлог юм а. Хүүхэд тань бүрэг санаа бодлоо илэрхийлдэггүй татгшаа бол дэлгэцийн хамааралтай өөртөө ихтгэлгүй уцаартай бол залуу хатагтай ноёдын сургууль энэ бүгдэд шийдэл болно. Хүүхдийг төлөвшүүлж зөв чиглүүлэхэд гүр болж ирсэн манай сургалтын хөтөлбөрийг анхааран сонирхоорой. Бүжиг йог загварын хичээлийн тусгай зориултын танхимд хүлэн авалт болон бизнес зогийн хичээл өндөр зэрэглэлийн ресторанд явагддаг. Суралцагчид зуршлаа удирдах, бусадтай зөв харилцах, өөрийгөө нээх, илтгэх зэрэгт багаар ажиллан хамтдаа суралцдаг юм а. Залуу хатагтай ноёдын сургуульд 18 насныхан хамрагдаж өглөө өдөр гэсэн хоёр ээлжээр хичээлэлд 12 хоног 12 эерэг зуршил урандор цагийг өндөр бүтээмжтэй өнгөрүүлж манлайлагч эерэг найз нөхдийнхөө тог нэмэгдүүлэе гэвэл залуу хатагтай ноёдын сургуульд ирээрэй. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай ноёдын сургууль. Хаяг Тэнгэс кино театрын баруун талд нарны тэтгэмийн 2 давхарт. Утас 11:31 7989 99 тэгдөрөв 3671 8064 8433 9615 69 69.